нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-4-6-д төслийн хилцүүлгийн үе шат хооронд улсын их хурлын гишүүд тойрогтой иргэдийн санаа бодлыг судалж харгалзан үзэх гэж байгаа. За миний энэ асуултан дээр та нар яг ард иргэдийн санаа бодлыг харгалзаж байгаа юу? Эсвэл эсэргээр нь харгалзаж байгаа юу? Миний асуулт энэ бол. Дараагийн миний асуулт бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай журмын тухай хуулийн 17-1 та нар бичээд аваар 17-1 улсын хурал төслийг хилэлцээд тухайн нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3/2-оос доошгүй саналаар тогтвол гэж байгаа. Би өнөөдөр 126, 150, 60, 300, 76 гэж тоо ярьсангүй шүү дээ. Тэр төргөө би эсрэг байгаа. Би энийг шийдэж байгаа арга механизм нь буруу байна л гэж яриад байгаа. Энэ арга механизм дээр та нар миний асуултанд хариулж өгөөч. Тэгэхээр тогтвол гэсэн үг анхаарал татчих. Энэ тогтвол улсын хурлын тогтоолгоор шийдвэр гаргаж цаашаа явна л гэж. Бид тогтсон уу? Тогтоогүй юу? Шууд хүчин төцсөн үү? Миний дөрөвдүгээр асуулт. Дараагийн асуулт. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 15-2-т Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 24-6-2-т заасан үндслэлээр гаргасан саналын томьёолыг уншиж томьёол тусвараар санал хураана гэж заасан байна. Энэ хэсгийг 2019 оны 10 дугаар сарын 11-ний өдрийн хуулиар өөрчлөлт найруулсан гэж. Би та бүхэнд бичиг илгээхдээ энийг бүгдийг гавсаргасан байгаа. Legal info дээрч байхгүй тэр бүх 24-6-2 гэдэг юм байхгүй. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдаан дэгийн тухай хуульд 24-6-2 гэсэн зүйл зал байхгүй болохоор бид мухардалт орчоод байгаа юм биш үү? Энэ дээр надад хариулт өгөөч. Эрхцүүн тайлбар өгөөч. Би эсвэл буруу юм хараад та нарыг гүтгээд байна уу? Эцэст нь хэлэхэд за би хариултаа хангалттай аваагүй. Ямар ч үс энийг протоколд тусгуулъя. Миний ярьсан асуусан зүйлүүдийг. Тэгээд ер нь бол үндсэн хууль өөрөө анх үүсгэхдээ бол хаад ноёдын дур зоргыг л хязгаарлах гэж хазаарлах гэж л бий болсон ойлголт. Одоо манайхаар бол улсын их хурлын гишүүд болон улсын их хурл ерөнхий сайд болон тэдний сайд нар ерөнхийлөгч ерөнхий шүүгч гэсэн шийдвэр гаргаж байгаа энэ хүмүүсийн буруутай үйлдэл шийдвэрүүдийг л дур зоргыг нь хазаарлах гэж энэ бий болсон зүйл. Өнөөдөр бид дур зоргоороо санал ширээ тоогоо нэмж байгаа. Нэмж болно уу? Би энийг юусэн яриаг. А ганцхан эддээс нь асууя л гэдгийг би асуудлыг ярьж байгаа. Өнөөдөр улсын их хурлын гишүүд бид нэг ард иргэдээс орд төдий жүжигчлсэн асуулах масуулга асуусан болоод ирээд хаалга хааж агаад энэ дээр 4-3-аараа гар өргөнөө гэдэг бол бид хуулиад авах ёстой л гэж би бодож байна. Тэгэхээр нийгмийн гэрээ зарим хүмүүс яриад байдаг нийгэм төртөө байгуулсан гэрээ гэж буруу ойлгоод байдаг. Үгүй, Жон Локийн яг анхны сонгодог ойлголт нь бол нийгэм өөрөө өөрсдөө гэрээгээ байгуулдаг. А тэрийн төр засаг хэрэгжүүлнэ гэж байгаа. Хин нэгэн хаан, хин нэгэн ухаантай улс төрч бидний дээрээс захирахгүй бид дотроо зөвшөөрч нийгмээ яаж авч явах вэ гэдгээ тогтноо л гэж. 76 бид 850-аад хууль батлсан гэн лээ. Ард иргэдийн ганцхан бидэнд батлсан хууль руу бид гар дурж болохгүй гэдэг ийм зарчмын байр суурьтай байгаа.